үзэл баримтлалын хувьд бол дэмжиж байгаа энэ хуулийг тогтоолыг. Тэгээ энд аж ахуйн үйл ажиллагаанд оролцох төрийн оролцоог хязгаарлах тухай гэдэг үзэл баримтлал нь бол ер нь сая оюун чимэг гишүүний ярьсанчлан бол үнэхээр зөв зүйтэй. Өөрөөр хэлбэл одоо энэ хувийн хөвчл хийх боломж болцоотой зүйлийг төр өмнөөр нь орж хийдэг. Өрсөлдөх боломж болцоог нь хаадаг. Давуу эрх эдлдэг энэ зүйлийг болий гэж байна шүү дээ. Энэ бол үзэл баримтлалын хувьд бол зөв зүйтэй хууль. А гэхдээ орж иж байгаа хуулийнх нь үг үсгч нь арай болохгүй байгаа даа. Нэгдүгээр хязгаарлалыг дахиж компани байгуулахгүй гэдэг нь юу гэсэн үг юм бэ? За яг хөө төр вэж болно. Гэхдээ аливаа зүйлийг сайжруулахын тулд арга хэмжээ авах ёстой байтал эн чинь зүгээр болох үүсгэн байгуулахын зогсооно гэдэг бол бас л одоо нэг талтаа бол буруу асуудал байхгүй да. Би сайжруулах ёстой энийг. Сайжруулах ёстой. Тийм болохоор энд магадгүй засгийн газар дээр тодорхой хэмжээний арга хэмжээ аваад зарим аж ахуйн нэгж одоо төрийн өмчид үйлдвэрийн газруудыг шалгаад үзээд үнэхээр зайлшгүй байх ёстойг нь байлгаад байхгүйг нь татан буулгаад тэрийг хувийн хөвчлөөр орлуулад ийм үгсэгтэй жоохон арай ондоо байдлаар орж ирэх нь зүйтэй байсан болов уу гэж бодож байна. Тэгэхээр мэдээж одоо хилцэх нь зүйтэй. Хилцээд ажлын хэсэг гарна, ажлын хэсэг дээр бас нэгэн үгсэг юмнуудын засах зүйтэй болов уу гэж бодож байна. Ер нь бол цааш та одоо улс орны үйл ажиллагаа, улс орны төрийн үйл ажиллагааг хэн хэрэгжүүлэх юм бэ? Энэ чинь аж ахуйн нэгж иргэд өөрөө одоо аж ахуйн нэгж үйл ажиллагаа явуулж ижил одоо улс орны энэ бүх зүйлүүдийг чинь авч явах хэрэгтэй шүү дээ. Бид бол стратегийн гэдэг нэг том үг барьчаал тэрнийхөө хүрээнд бүх юм хамж авсараага төр хамаг зүйл дээр нь очиод суучдаг. Аж ахуйн нэгж үйл ажиллагаа иргэд аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа нь бол тасалдаг, зогсдог, дампуурдаг ийм нөхцөл байдлыг бид нар бий болгоод байна. Ер нь бол нэг гэр бүл, нэг иргэн, нэг аж ахуйн нэгж хөл дээрээ босох бүх боломж олцоог бид нар хангах ёстой. За одоо төрийн өмчийн зохицуулалтын газрын дарга цэнгэл дарга орж ижин бас энэ дээр нэг хариулт гаргаад хааж. Цаашдаа ийм бодлого одоо ямар хэмжээнд авах юм? Зарим нэгэн аж ахуйн нэгжүүдийг татан болох хэрэгтэй. Одоо бид чинь одоо сая тэр ад цаатай холбоотой авто засварын юу авто замын засвар ачлалтай холбоотой асуудлуудыг хувийн аж ахуйн нэгжүүд заан чи хийгээд явж байгаа шүү дээ. Яагаад өшөө хувийн аж ахуйн нэгжүүд нь гаргаад нэг аж ахуйн нэгж гэсэн хөл дээр босоод нэг иргэн нэг өрх гэрийн амжиргаа дээшлэх ийм боломж олцоог нь хаагаад заавал төр дээр ингэж аваад байгаа. Ичээ нэлээд олон 50-д аж ахуйн нэгж байдаг үлүү дээ. Тэр дотроос чинь 7-8 нь бол хувийн аж ахуйн нэгж үйл ажиллагааг нь хийгээд яваад аж болоод байдаг шүү дээ. Тийм болохоор зүгээр төрийн бидний бодлого бол ерөөсөл нэг ч гэсэн аж ахуйн нэгд нэгдсэн иргэн хөл дээрээ босдог аж орлого нэмэгдэх ийм боломж олцоог л бид нар хангах. Тэрнийх нь хууль эрх зүйн орчныг бид нар бий болгоход төрийн үүрэг шүү дээ. Гэтэл бид нар тэрийг л өөртөө булааж аваад өөрсөндөө давуу эрх хэлээд байгаа. Тийм болохоор цаашдаа энэ цэнгэл дарга хувьд төрийн өмчийн компаниудаа цомгтох, хариуцлагажуулах. За тэгээд цаашлаад одоо зарим нэг нь бол бид бол жишээ нь сайд байх үед ад заануудыг хөвчлөе оруулж ирсэн улсын хурлд хилцээгүү тохиолд үед. Мяд компани хөвчлөе гэж оруулж ирсэн хилцээгүү. За тэгээд хардаал хин нэг нь авах гээд байна гэсэн юм хардлаг төрөл ин явцдаг. Нөгөө тамийн тогоон дотроо бид нар чинь нэлээд хөөрхөн одоо би энийг хардаад ингэж явсараад өнөөдөр 30 жилийн өнгөрөөлөө шүү дээ. Тийм болохоор цаашдаа аж ахуйн нэгжүүдэд хувьчлах, аж ахуйн нэгжүүдэд хувь давайчих, тэгээд хувийн хөвчлийг дэмжих, хувийн хөвчлөлтөө өрсөлдөхгүй байх ийм ямар шоу бодлого ярьж байгаа энэ цаас нэг хариулт өгөөч. А ерөнхийдөө бол хуулийн тогтоолын төслийг бол дэмжиж байна. За батлууд домбын батлууд ажлын хэсгийн дараа хариулъя. За манай ажлын хэсгийнхэн бас нэмж хариулаарай. За Батэрд нэгшүүнтэй бол санал нэг байгаа. Мэдээж хувийн хөвчлийн хийж хэрэгжүүлж чадах ажил төр бол төдөл оролцох нь өөрөө өнөөдөр бол хамгийн буруу зүйл гэдэг нь харагдаж байгаа. Тийм учраас бид нар энэ дээр ч гэсэн нэлээд ач холбогдол өгөж цаашдаа одоо төрийн компани байгуулах үгүй юу? Байгуулвал ямар нөхцөл байдал байгуулах болох уу гэдэг дээрээ ч нэлээд сайн бодлого гаргаж ажиллах хэрэгтэй гэж харж байна. Тэгвэл төрийн өмчийн компаниудыг шинээр байгуулах асуудал нь бол төр зур хориглох ийм чиглэлтэй агуулгын тогтоолын зүйл орж иж байгаа. Одоо улсын хурлд төрийн болон төрийнчин компани хууль орж ирсэн байна. За энэ хуулийг батлагдах хүртэл хугацаанд бид бүхэн бол энэ тогтоолын хэрэгжилт үүсгэлнэ гэж үзэж байгаа маа. За түүнээс хойш одоо мэдээж дараа дараагийн асуудлууд яригдаад явах бах. За энэ хүртэл хугацаанд бас нэг энэ төрийнчин болон төрийнчин компаниудын засаглалтай холбоотой бид нар зөвчлөх
үйл ажиллагааны чиглэлүүдийг тодорхой болгох энэ төрлийн олон асуудлуудыг хийж хэрэгжүүлэх шаардлага байгаа гэж харж байгаа. За энэ үрэн гэсэн одоо төрийн бодлого зохицуулалтын газар бусад холбогдох яамд хамгийн газар уучруулж гэсэн тодорхой алхмууд хийж байгаа. Эрдэнэс Монгол компани гэхэд одоо жишээлбэл нийт 38 компани байсныг одоо 10-ыг татан болгож 28 компани болгосон. За төрийн бодлого зохицуулалтын газрын харьяа одоо 43 аж ахуйн нэгжүүдийг 20 болгосон. Үйл ажиллагаа чиглэлийнх нь одоо даа ингэж нэгтгсэн төсөн зохион байгуулалтанд оруулсан гэдэг олон зүйлүүд байгаа. Энэ зүйлүүдийг ч цаашдаа ингэж эрчим хэрэгж хэрэгжүүлээд явах хэрэгтэй гэж таарж байна. За манай ажлын хэсгээс нэмэлт мэдээлэл өгөх өхөө. Цэнгэл арга. За. Ер нь төрийн оролцоог хязгаарлах гэж нэг ойлголт байсныг нь байхгүй болгоо. Төрийн компаниудыг төр хориглох гэхээр зарчмын өөр ялгаа дөрөв байна л да. Өөр шиг менежмент хэрэгслийг сайжруулах гэдэг хоёр. Төрийн оролцоо гэдэг чинь бүх салбарт бүх чиглэлээр янз янз л. Тэнийг л тодруулаад авсан. За тэнийг хариулъя. Одоо зэндийн мөнгө хөрвүүлэх шиг асуулт өссөн. Цэнгэл дарга саний асуултууд хариулт өгдөө.